Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэнд Японы бараа худалдаа Facebook хуудасаар дамжуулсан Японы аукшн буюу автомашины дуудлага худалдаанд хэд онлайнаар хэрхэн оролцох талаар видео бичлэгийг хүргэж байна. А энэ хүү бичлэг маань дараах дөрвөн үндсэн хэсгээс бүрдэж байгаа. А нэгдүгээрт Японы бараа худалдаа Facebook хуудастай холбогдож дуудлага худалдаанд оролцох эрхээ авах. Хоёрдугаарт биднээс илгээсэн нэвтрэх нэр нууцыг ашиглан дуудлага худалдаанд байгаа машинуудыг үзэх сонголтоо хийх. Гуравдугаарт сонгосон машиндаа үн хаилцах. Дөрөвдүгээрт дуудлага худалдааны ялагч болсон тохиолдолд машинаа Монгол руу хэрхэн ачлуулах талаар гэсэн ийм дөрвөн зүйлс бүрдэж байна. За ингээд хэвчлэл руугаа оръё. За юуны өмнө юуруугаа профессороо нэгээд Японы бараа худалдаа Facebook хуудсаар ороод мессежийн сонгоод бидэнтэй холбогдноо. За эсвэл та энэ 7817 T1T4 утсаар холбогдоод бас дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой байгаа. За ингээд бидэнтэй холбогдоод нэвтрэх нэр нууцгүй худал авсны дараа autowebdirect.com гэж бичээд нэр нууцгүй нэр логин хэсэгт нэвтрэх нэрээ пассвортаа хэсэгт биднээс илгээсэн нууц үгийг оруулаад тэгээд логин хийнгүүт ингээд ийм цонх гарч ийм цонх дээр та одоо өөрийн хүссэн машиныхаа хамгийн ихэд эндээс үйлдвэрлэгчийн сонгоно. За жишээ болгоод та бүхэндээ Toyota Prius гэдэг машиныг сонгож үзүүлье. За за Prius гэдгээ сонгочлоо. За дуудлага худалдаанд оролцох өдрөө сонгоё. За эх 7 хоногийн нэгд өдрийг сонгоё. За ямар машин. А энэ дараагийн энэ аукшн гэдэг энэ хэсэг бол одоо Японд байгаа автомашины дуудлага худалдаануудын байршлыг харуулсан юм. Юугаана. За 27-ны өдөр бол эдгээр аукшнууд бол дуудлага худалдаа явуулах юм байна. Тэрний дараа бол та өөрийнхөө машины хүссэн одоо авах гэсэн машиныхаа мэйлийг оруулна тийм ээ. За энд ингээд 1-150,000 хооронд гэж оруулчихъя. За оны нь болохоор за Prius хорчин яг за 2010 оноос хойш гэж болов. 2010-аас 2012 оны хооронд үйлдвэрлэсэн байдаг. За энэ лот номер гэдэг дээр нь болохоор одоо энийг бол яг одоогийн байдлаар бол оруулах шаардлагагүй. За энэ болохоор starting price. За энийг бас ерөнхийдөө бас оруулах тийм чухал биш ээ. Энэ бол одоо дуудлага худалдааны эхлэх үнийг оруулж байгаа. За энэ condition хэсэг маань болохоор тухайн аукшны автомашины мэрэгчлүүдийн тухайн автомашиныг үнэлсэн үнэлгээ байдаг. За 3.5-аас за 4.5-ын хоорондох сонголтыг хийж өгье. За тэгээд зэрч. За энд нэг алдаа гарсан болтой энд яахгүй гарч ирсэнгөө энэ Prius гэдэг сонголтоо олон түрүү хийсэндээ ахад нэг хийгээд үзье. Prius за зэрч. За ингээд гараад ирлээ. За ингээд нийтдээ бол 13 илэрц гарч ирж байна. Эдгээрийг
та хүн одоо хараад юм сонголтоо хийхдээ бас сайн харах хэрэгтэй. За ингээд зурган дээр энэ аав гүшнийх нь одоо бичиг байна. А за энэ бичгийн тайлбарыг бол та бүхэн дараа тусна юу яа. Гүрнэ. За энэ эхний энэ машин бол 2012 оны Toyota Prius 30 гэдэг машин байна. Улаан өнгийн машин байна. За ингээд салон ингэж харагдаж байна. За энэ машин маань G 52000. За моторын багтаамж нь 1800 full automatic хороптой. За ингээд ерөнхийдөө салоны үнэлгээ нь B гэсэн үнэлгээтэй юм шиг байна. За энэ Fords болвол аукшны бичгийн дэлгэрэнгүй юу байгаа. Сэрхон хэлтер байна. За за энэ бол эхлэх хүн 450,000 yen-ээс эхэлж зардж байгаа. Одоо ерөнхийдөө бол нэлээд үнэтэй зардж байгаа шиг байна. За энийг юу болё? Энийг болё. Эхлэх хүнгүй машин дээр та бүхэнд үн оруулж үзүүлье. За эхлэх хүнгүй машин гэдэг маань бүр тэгээс эхэлж байгаа гэсэн. За жишээлбэл энэ бас улаан өнгийн Honda Kansa аукшны машин байна. За энэ болохоор 87,000 явсан 3.5 үнэлгээтэй машин байна. За ерөнхийдөө манай монголчууд бол улаан өнгийг бас нэг төдийлөн таашаадгүй. Тийм болохоор энийг төр алгасаад за энэ цагаан өнгийн Honda Kansa гэсэн цагаан өнгийн 2011 оны 51,000 үлдтэй. За энэ дээр үн өгч үзүүлэхээ. За дуудлага худалдааны хаагдах цаг гэж байдаг. Тэр цаг бол энэ тайм гэж байгаа. Энэ дээр та тухайн одоо энэ дээр тавигдсан цагаас өмнө одоо өөрийнхөө үнийг оруулж юу яах ёстой. Хэрвээ энэ цаг дуусна нөхцөлд бол та энэ машин дээр үн оруулах юмч боломжгүй гэсэн үг ээ. Тэгээд тийм учраас энэ цагийг бас сайн анхаарах хэрэгтэй. За энэ машины маань за starting price нь бол 170,000 yen гэж байна. Тийм болохоор одоо энэ бүгдээрээ in your bid buy боё. Your bid боё. Таны хайж байгаа хэлэх үнийг илэрхийлсэн энэ хэсэгт бол та өөрийнхөө үнийг оруулна. За дуудлага худалдаанд анхны үнийг өгснөөс хойш та нийтдээ 3 үнийг өгөх боломжтой байдаг. Тийм болохоор энэ дээр та өөрийнхөө үнийг энэ дээр оруулаад тэгээ байд дарна. Байд дарангууд таны листен дотор энэ юунууд ороод ирэх юм аа. За эхлээд ямар ч үсэн энийгээ бол та өөрийнхөө листенд оруулах хэрэгтэй тийм ээ. За листенд чи ингээ ороод ирсэн нөхцөлд бол та үнийг оруулах тийм боломжтой болж байгаа. За энэ дээр жишээ учраас энэ дээр яг үн оруулахгүй тийм л энэ make buy 3 удаан болдох гэсэн утгатай. За тэгээ та энэ оруулсан үнэ өсгөх тохиолдолд edit buy гэж тохиргон дээр дараад тэгээд оролцох хэрэгтэй байгаа. За тэгээд анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Тэгээд дэлгэрэнгүй мэдээллийг Япон бараа худалдаа Facebook хуудастай холбогдож
аваарай. За ингээ өнөөдрийнхөө видеог өндөрлөё.